Энэ жил жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд 20 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлийг аж ахуйн нэгжүүдэд олгохоор төлөвлөсөн байна. Энэ мөнгөөр 10 аж ахуйн нэгжийн төслийг л дэмжих боломжтой. Хэдийгээр хөнгөлөлттэй зээлийн дэмжлэг хязгаарлагдмал байгаа ч дотоодын үйлдвэрлэлийг дэмжихийн тулд зах зээлийн хамгаалах шаардлага илүү тулгамдж байгаа талаар бид суралжиллаа. Хөдөө аж ахуй зөвлөлийн эдийн засаг үйлдвэрлэлийн бодлого манай улсад хамгийн үр ашигтай гэж үздэг. Гэтэл бид бяцлагны хэрэгцээнийхээ 80% импортоор хангаж байна. Уг нь түүхий эдийн нөөцөө дотоодоос хангаж энэ төрлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх боломж байгаа ч бодлогын алдаа байгаа учраас импортоос хараат байна. Мал аж ахуй орон бяцлагаа үйлдвэрлэж чадахгүй байна. Бяцлаг үйлдвэрлэх хэмжээний гадагшаа экспорт нь гарах хэмжээний их боломж нөөц бололцоотой байдлаа түүхий эдтэй байдлаа энийг хийж чадахгүй байна гэдэг маань өнөөдөр дотоодын төрийн бодлого нэгтэлтэй буруу яваад байна л гэсэн хэлбэр. Жишээлбэл гайлийн импортын татвар дээр тодорхой бодлого хэрэгжүүлэх шаардлагатай гэсэн үг. Тухайлбал дотоодод үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн гаднаас ижил төрлийн бараа бүтээгдэхүүн орчиж байгаа. Гайлийн татврын бодлого нь өөр байх ёстой. Дотоодод үйлдвэрлэл яваад байгаа, өртөг шингээд байгаа, ажлын байр бий болоод байгаа, тэ төсөвт мөнгө хөрдүүлээ, татвар төлөөд байгаа. Гэтэл гаднаас тухайн өртөгнөөс бага хэмжээтний өртөгтэй бараа бүтээгдэхүүн орж ирээд дотоодын үйлдвэрлэлч өгчгүй байгаа шалтгаан энэ дэр явж байгаа. Ингээд зах зээлийн эрэлтийг бий болгож хамгаалж чадвал нийлүүлэлтэд нэмэгдүүлэхийн тулд үйлдвэрүүд ажиллаа зоригтойгоор хийж эхлэн гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл дотоодод ажлын байр гаргаж нэмэн өртөг шингээж татвар төлж үйлдвэрлсэн бүтээгдэхүүнийг ижил төрлийн хямд үнэтэй бүтээгдэхүүний экспортод хориг тавих татварын хувь хэмжээг өсгөх зэргээр бодитоор дэмжих шаардлага байна гэж үзэж байгаа юм. За үүний дараа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд хөнгөлтэй зээлийг олгох дэмжлэг хэрэг болно. Манай улсад жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхэлдэг 64 мянган гаруй аж ахуй нэгж байна. За энд нийтдээ 614 мянган гаруй хүн ажиллаж байгаа маа. Өөрөөр хэлбэл 10-аас 200 хүртэлх ажилтнтай. Жилийн 2.5 тэрбум төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой 60 мянган гаруй компани байна. За тодруулбал бүртгэлтэй аж ахуй нэгжийн 77%, за нийт ажиллах хүчний 75%-ийг жижиг дунд үйлдвэрлэлийн салбар бүрдүүлдэг. За энэ чүүднээс 2021 онд 25 аж ахуй нэгжид 2 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээл олгосноор 37 мянган гаруй ажлын байрыг хадгалж чаджээ. Харин энэ онд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас 20 тэрбум гаруй төгрөгийн зээлийг жилийн 3% хүүтэй олгох боломж бүрдэжээ. Энэ мөнгөөр ердөө 10 төслийг л санхүүжүүлэх боломж байгааг ярьлаа. Үнэхээр одоо засгийн газарт бас нөөц зүрэнг тутагдталтай байна. Тэгэхээр энэ бодлогын шийдвэр гаргаж банкн дээр байгаа тэр хадгаламж эзэмшигчдийн мөнгөний хүүний зөрүүг банкнд өгөөд зөрүүлээд тэр нь бол одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маш бага хүүтэй буюу 3% хүүтэйэр олгогдсон. За энд бас мэдээж банкар дамжиж байгаа бас хардлага сэрдлэг гомдол бол манай газарт ирж байгаа. За энийг бол бид нар баримттай нотлогтой өгөө бас л одоо янз бүрийн байдлаар банкны эдийн засгчид мөнгө төгрөг нэгжийн нэгдэг асуудлыг бол ярьж байгаа. За хэрвээ бид нар баримттай нотлогтой тийм байх юм бол жижиг дунд үйлдвэрийн газар авлигатай тэмцэх газар бол энэ тал дээр одоо хамтарч ажиллахад бэлэн баг. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 17.8%, экспортын 2% бүрдүүлдэг. Хэдийгээр дотоодын үйлдвэр эрхлэгчдэд хөнгөлтэй зээлийн дэмжлэг үзүүлж байгаа ч дотоодын зах зээлийг нь давхар хамгаалах асуудал тулгамдсан хэвээр байна. Өөрөөр хэлбэл дотоодын үйлдвэрлэлийг дэмжихийн тулд импортын бараа бүтээгдэхүүнд тодорхой хязгаарлалт хийх хэрэгтэй гэж харж байгаа юм.